Сайн байцгаана уу хүмүүстээ. Цэнгэн усны нөөц байгаль хамгаалах төвөөс цувралаар бэлтгэн хүргэж байгаа цахим хичээл эхэлж байна. Өнөөдрийн хичээлээр та бүхэн тогтвортой хөгжлийн талаарх ойлголтыг хүргэх болно. Тогтвортой хөгжил гэж юу вэ? За, энэ ойлголтын талаар ярихын өмнө тогтвортой хөгжлийн замыг бид бүхэн яагаад сонгох ёстой вэ? Дэлхийн нийтээрээ яагаад тогтвортой хөгжил гэж ярих болсон талаар дор бүрнээ нэг бодоод үзээрэй. Хүмүүс бид бүхэн байгалийнхээ нөөц баялгийг зөвхөн өнөөдөр өөрсдөдөө зориулж арга гамгүй ашиглаж байгаа нь үнэн. Энэ нь хойч ирээдүйн үедээ амьдрах нөхцөл боломжгүй хоосон гаригийг үлдээх ийм эрсдэл аюулыг дагуулж байгаа. Өнөөдөр дэлхийн бөмбөрцөг дээр 7 тэрбум гаруй хүн амьдарч байна. Энэ олон хүн төдий хэмжээний хэрэглээний ачааллыг үүсгэж байна. Төдий хэмжээний хог хаягдал, хор хөнөөлийг бий болгож байна. Энэ нь яах аргагүй зайлшгүй байгаль орчны одоо тулгамдсан асуудлыг бий болгож байгаа. Дэлхийн хүн ам 1927 онд 2 тэрбум байсан. 1970 онд 3.7 тэрбум болж өссөн. Харин өнөөдөр 7.6 тэрбумд хүрсэн байна. Нэгдсэн үндэсний байгууллагын эдийн засаг нийгмийн зөвлөлөөс гаргасан судалгаагаар 2050 он гэхэд дэлхийн хүн ам 9.8 тэрбумд хүрэх ийм тооцоо гаргасан байна. Хүн амын хурдтай өсөлт нь хэмжээний бараа бүтээгдэхүүний эрэлт хэрэгцээ нийлүүлэлтийг үүсгэж байна. За, цаашлбал дэлхийн нийгэм эдийн засгийн хөгжлийг шинэ шатанд гаргах хөдөлгөгч хүч болж байна. Энэ утгаараа хүн төрөлхтний эдийн засаг өөрийн нөхөн сэргээж чадах хэмжээнээс 30-аас 50% илүү хэмжээний байгалийн нөөц баялгийг ашиглаж байгаа нь бид бүхний амьдарч байгаа гариг дахиад цаана тал гаригтай тэнцэх ийм хэмжээний газар нутгийг шаардах үндэслэл болж байгаа юм. Бизнесийг өнөөгийн адил ямар ч хяналт өөрчлөлтгүйгээр цааш үргэлжлүүлбэл дэлгэц дээр харагдаж байгаа улаан шугамын дагуу мөтгөн 100% хүрэх ийм нөхцөл байдал үүсэж байна. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр 2030 он гэхэд дэлхийн нөөц хангамжаас даруй хоёр дахин илүү нөөц баялгийг ашиглах ийм шаардлага тулгараад байна. Энэ шаардлагыг дагаад эргээд байгаль орчинд үзүүлэх хор хөнөөл, байгалийн нөөцийг арга гамгүй ашиглах ийм сөрөг үр дагаврууд тулгарч байгаа. За, энэ нөхцөлд бид бүхэн эх дэлхийтэй ижил өөр гаригийг олох уу эсвэл өнөөдрөөс эхэлж бид бүхэн тогтвортой хөгжлийн замыг сонгож хөгжих үү гэдэг энэ асуудал яг өнөөдөр бид бүхний зайлшгүй тулгарсан ийм нөхцөл байдал болоод байна. Тэгвэл тогтвортой хөгжил гэж ямар хөгжлийн замыг хэлж байна вэ? Энэ асуултанд хүн болгон өөрийнхөө бодлоор хариулдаг. За, тэгвэл тогтвортой хөгжил гэдэг нь эдийн засгийн байгаль орчинд нөлөөлөх нөлөөллийг бүрэн тооцсон, дахин хэрэглэж нөхөн сэргээж болох, бүрэн шавхагддаггүй, байгалийн нөөцийн ашиглалт дээр үндэслэдэг, хүрээлэн буй орчинд халгүй эдийн засгийн хөгжлийн үзэл баримтлал гэж тодорхойлсон байдаг. Өөрөөр хэлбэл эдийн засгийг хөгжүүлэхээс гадна байгаль орчноо хамгаалдаг, нийгмийн амар тайван байдал, уламжлалт, соёл, зан заншил зохицсон, энгийн хэрэглээг дэмжсэн нийгэм эдийн засгийн тэнцвэртэй хөгжлийг хангахыг л тогтвортой хөгжил гэж хэлээд байгаа. За, тогтвортой хөгжлийг маш энгийнээр тодорхойлж хэлэх юм бол ирээдүйн хойч үедээ болон бусаддаа санаа тавьж байгаль дэлхийтэй хүндэтгэлтэй харьцахыг л тогтвортой хөгжил гэж тодорхойлж болох юм. Тогтвортой хөгжлийн талаарх олон нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн зарчим нь байгаль орчин, нийгэм, эдийн засаг гэсэн гурван үндсэн тулгуур асуудал ижил түвшинд хангагдаж байх л ийм асуудал байдаг. Эдгээр гурван асуудал бие биенээсээ хамааралтай, харилцан шүтэлцээтэй байдаг бөгөөд тогтвортой хөгжлийн бүрэлдэхүүн хэсгүүд нь яах аргагүй энэ гурав. Яагаад гэвэл бид бүхэн агаараар амьсгалдаг, ус уудаг, хоол иддэг, байгалийн баялагийг хэрэглэдэг. Энэ нь байгаль дэлхий өгч байгаа учир байгаль орчныг эдийн засаг, нийгэм, соёлын хөгжлийн гол суурь үзүүлэлт гэж тодорхойлж болно. За, тэгвэл тогтвортой хөгжил гэж хэзээнээс ярьж бичиж эхэлсэн бэ гэхээр өнгөрсөн зууны 70-аад онд Римийн клубын үйл ажиллагаа, за түүний дараа 1972 онд Стокгольм хотод жуулсан НҮБ-ийн хүрээлэн буй орчны асуудлаар хийсэн анх дугаар бага хурал, түүнээс гаргасан тунхагаас эхтэй гэж үздэг бөгөөд 1992 онд Бразил улсын Рио де Жанейро хотод чуулсан байгаль орчин ба хөгжил сэдэвт Нэгдсэн Үндэстний Байгууллагын дээд хэмжээний чуулга уулзалтаас хөгжлийн хөтөлбөр 21 гэсэн баримт бичгийг баталснаар тогтвортой хөгжлийн асуудал дэлхийн нийтийн эрхэм дээд зорилго болсон гэж үздэг. 2012 оны 6 дугаар сард Бразилийн Рио де Жанейро хотноо Нэгдсэн Үндэстний Байгууллагын зохион байгуулсан дэлхийн дээд хэмжээний уулзалтад Рио +20 чуулганаар 2012 оноос хойш дэлхийн улс орнуудын баримтлах хөгжлийн бодлогыг тогтвортой хөгжил гэж тодорхойлсон байдаг. 2015 онд тогтвортой хөгжлийн хөтөлбөр 2030-ыг батлан хэрэгжүүлж байгаа. 2015 оны 9 дугаар сард Америкийн Нэгдсэн Улсын Нью-Йорк хотноо оролцсон Нэгдсэн Үндэстний Байгууллагын Ерөнхий Ассамблеийн 70 дугаар чуулганаар дэлхийн 193 орны удирдагчид 2030 он хүртэлх дэлхийн нийтийн хөгжлийн хөтөлбөр болох тогтвортой хөгжлийн зорилтуудыг батлан гаргасан байдаг. Тогтвортой хөгжлийн зорилт нь мянганы хөгжлийн зорилтын үргэлжлэл бөгөөд хоорондоо харилцан хамааралтай тогтвортой хөгжлийн 17 зорилго, 169 зорилт нь хэнийг ч орхигдуулаагүй ядуурлын бүх хэлбэрийг алга болгож, эх дэлхийгээ хамгаалж, хүн төрөлхтнийг амар тайван, хангалуун, эрх тэгш амьдрах боломжоор хангах дэлхийн нийтийн зорилго гэж ойлгож байна. Энэ удаагийн хичээлээр та бүхэнд тогтвортой хөгжлийн талаарх ойлголтыг хүргэлээ. Дараагийн хичээлээр тогтвортой хөгжлийн 17 зорилгын талаарх мэдээллийг хүргэх болно. Өнөөдрийн хичээлтэй холбоотой санал асуулт байх юм бол сэтгэгдэл бичиж үлдээгээрэй. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.